гишүүн Ганбаатар өнөөдөр оюу толгойн гэрээний асуудлаар хэвлэлийнхэнд хамтлаа. Тэрээр Америкийн нэгдсэн улс, Англи зэрэг дөрвөн улсын шүүхтээр манай сайд нар оюу толгойн гэрээг байгуулахдаа авилгал авсан гэдэг дүгнэлт гарсан хэмээн мэдигдсэн байна. Одоогийн байдлаар 1.2 сая тонн зис гарцсан байна. 75.8 тонн алт гарцсан байна. 231 тонн мөнгө Монгол орноос гараа явцсан байна. Нийтдээ энэ нь одоогийн үнцээр 14 тэрбум долларын баялаг Монголоос гараа явсан байна. Монгол дэхэд ирээдүйд 22 тэрбум долларын өртөө болно. 2051 он хүртэл буюу дахиад 30 жил ногдл ашиг юу ч авахгүй гэдгээ албан ёсоор Риотинто мэдгэчээд байна. Америк, Англи, Сингапур, Хонконг гэсэн дөрвөн улсад Монголын улс төрчид авилгал авчиж энэ гэрээг байгуулсан гэдэг энэ асуудлаар шийдвэрүүд гарцсан байгаа. Монголын засгийн газраас ард түмнээ өмгөөлж энэ олон улсын шүүхүүдэд ард түмнээ өмгөөлсөн загтлаа явуулахгүй байна. Ямар ч алхам хийхгүй байна. Эннээс болж 1 сарын 31-ийг бид алдах юм бол Монгол орон оюу толгойн гэрээг Монголын талд ашигтай болгох, сайжруулах түүхэн алтан боломжоо алдна. Улсын хурлын